За баярлаа. За энэ хуулийг бол дэмжиж гээ. Бид одоо нэг үйлдвэртэй болох шаардлагатай байна. Ялангуяа бид нар нэг төмөрөө хийдэг арь ширний үйлдвэртэй томоохон хэмжээний зогслор үйлдвэртэй ойдлын үйлдвэртэй за уулуурхаан бүтээгдэхүүнээ ядаж бид нэг баяжуулаад боловсруулаад гаргацдаг нэмээ үртгшин гэсэн юм ажлын байртай болох ийм зайлшгүй шаардлага байгаад байна. Ард иргэдмаш тгсэн сүүлийн жилүүдэд юу ярьж байна вэ гэхээр ерөөсө томоохон хэмжээний үйлдвэр барихгүй байна. Ажлын байрыг нэмэгдүүлэхгүй байна. Айл болохоор одоо түүхийгээрээ бараа бүтээгдэхүүнээ гаргаад байна гэдэг тэр шүүмжлэл та хандж байгаа. Тэм учраас энэ хуулийг бол дэмжиж байгаа. Бидний одоо хамгийн их анхаарах зүйл бол хуулийн хэрэгжилтэн дээр сайн хяналт тавьж гүйцэтгэлийн одоо хангаж явах асуудал дээр л онцгой анхаарах хэрэгтэй байна. 2003 онд одоо энэ үйлдвэр технологийн паркын бодлого гарсан. 2009 онд бол энэ үйлдвэр технологийн паркын одоо бас хууль нь эргэцүү орчин анх бий болсон. Үнэхээр энэ хугацаанд юу хийгдэг вэ? Тийм учраас одоо энэ хууль гарах юм бол бид бол энэ хэрэгжилтэн дээр нэгдүгээр сайн анхаарад явах хэрэгтэй. Ялангуяа энэ үйлдвэр барих энэ технологийн парк бий болгох энэ байршлуудаа их зөв сонгох хэрэгтэй юм болов гэсэн бодолтой байгаад байгаа. Төрөөс дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Ер нь энэ томоохон хэмжээний үйлдвэр технологийн парк ч гэдэг юм уу томоохон хэмжээний барилга байгууламж баригдахад хамгийн чухал зүйл бол дэд үтсийн асуудал байдаг. Тийм учраас бид нар 2023 оны төсөвтөр ч гэсэн энэ ян занзын хөрөнгө оруулалт хийхээсээ илүүтэй импортыг орлого экспортод гаргах ийм болцоо боломжтой үйлдвэрийн дэд үтсүүдийн асуудлыг төрөөс нэн шаардлагатай одоо бас шийдэж өгвөл бид бас богино хугацаанд бас энэ үйлдвэрүүдийг бас бий болгож болно гэж үзэж байгаа. Энэ хуулийн дээр газрын асуудлыг төр шийдэхэр байж байгаа. Газар олголтыг. Газрын тухай хуулийн дээр 2017 онд өөрчлөлт орсон. Газрыг зөвхөн дуудлах худалдаагаар иргэн аж ахуйн нэгж байгууллагад өмчлөнө гэдэг ийм асуудал орсон байж байгаа. Одоо энэ паркын тухай хуулийн дээр бол энэ өмчлөлийг төр аваад төр одоо дуудлах худалдаагаар аж ахуйн нэгж байгууллага иргэдэд өгөх юм уу? Яа эсвэл төр тэр одоо үйлдвэр технологийн паркад тодорхой хэмжээний одоо үйлдвэр барих төсөл хөтөлбөрийн одоо бас үзчээ тэр газрыг олох юм уу гэдэг нь бас нэгдүгээрт тодорхойгүй бас байгаад байна. Энэ дээр бас нэгдүгээрт хариулт бас хэлж өгөөч гэж бодож байна. Дээр нь 2023 онд бид нар төсөв батлагтаа ямар ямар одоо энэ аж үйлдвэрийн паркын дэд үтсийн асуудал, зам, төмөр зам, эрчим хүчний асуудлыг, усны асуудлыг шийдэх юм. Энэ асуудлыг бас ер нь юу гэж одоо бодож харж байгаа юм. 2023 онд хамгийн хурдан эхлүүлэх болцоо боломжтой энэ паркууд юу вэ? Энэ дээр бас судалгаа одоо бас хийсэн зүйл байдаг юм уу гэдэг дээр бас нэг асуултыг бас асууя. За баярлалаа. За сандгийн бямцагт гүйж оруулъя. Хууль санаачлагч. Сандгийн бямц. Тэгэхээр дэд үтсийн асуудал чухлаа. Ер нь бол ингээд дэд үтсүүд ялангуяа магистраль шугам, төмөр зам, агаарын болон газар дорох шугам төрийн өмч байна гэсэн хуультай. Энэ хуулийнхаа дагуу бас асуудлууд явагдаг. За үүнтэй холбоотойгоор бас төр дэд үтсийг бас шийдэж өгөх ёстой гэдгийг асуулын хуулинд оруулсан. За паркын дэд үтсэж паркын нутгад эвсгэрт эрчим хүч дулааны их үсрэлт, шугам шүлжээ, цэвэр усан хангамж, ариутгах цэвэрлэх байгууламж, авт зам, төмөр зам бүхий зогслыг одоо паркын дэд үтсэжлийн ажил оруулж өгсөн. За энэ дэд үтсийн асуудлыг но паркын хөрөнгө оруулагч нар тийм үү парк одоо үйл ажиллагаа эрхлэгч хүсвэл төрөө шийдэж өгнө. За өөрөөсөө шийдэе явчих нь өөрөөсөө шийдэх бололцоотой. Ийм уян хатан нөхцөлтэй байж байгаа. А ер нь бол гол парк байгуулах тухайга шалтгаан бол дэд өнгөрсөн хугацаанд бол дэд үтсийнхээ хөрөнгө оруулалтыг шийдэж чадахгүйгээс парк байгуулах тухай байгаа гэсэн. А тийм учраас энэ төр шийдэж өгөх нь бас томоохон дэмжлэг болох юм байна гэдгүүднээс энэ асуулыг оруулж ирсэн юм. За газар та холбоотой асуудал дээр газрыг засгийн газар тусгай хэрэгцээнд авна. Засгийн газар тийм улсын тусгай хэрэгцээнд аваад тэгээд тусгай хэрэгцээнд байгаа газар дээр ашиглах одоо тийм үйл ажиллагаа явуулах эрхийн парк одоо үйл ажиллагаа эрхлэгчд олгоно. За энэ бол өөрөө л тийм онцгой их өгдөж байгаа. Улсын тусгай хэрэгцээнд авч онцгой даваар өгч байгаа. Тийм учраас газар нь бол улсынх байна. А эзэмшүүлчих юм бол дуудлах худалдаагаар зарчих юм бол тэр хүнд одоо тийм даваар их ноч чинь тэр аж ахуй нэгж байгаад иргэнд. Энэ дээр ягаад гэвэл паркыг төр тодорхой бодлогоор дэмжиж байгаа. Парк тодорхой үйл ажиллагаа болох зорилготой шаардлага шалгуур хангасан байх ёстой. А хэрвээ тэр шаардлага шалгуурын дагуу үйл ажиллагаа явуулахгүй бол уучлаарай та тий. Гэрээний дэх дагуу ашиглах эрхээ зөрчиж байна. Парк дээр байгуулах үйлдвэрээ байгуулахгүй байна. Тийм үү?
явуулах үйлчлэгч нь өөр болчлоо, хууль зөрчилдлөө. Паркийн үйл ажиллагааны зорилго нийцэхгүй байна. Гэдэг байдлаар тийм үү төр дээр бас тийм онцгой тэр эрх нь байж байгаа үднэс тусгай хэрэгцээнд байлгачих. Тэр парк байгуулах зорилгын хүрээнд л үйл ажиллагаа нь явагдах ёстой гэдэг үднэс. Тийм болохоор одоо газрыг эзэмшүүлэх, ашиг дуудлалт хулдаагаар зарж тийм юу ах өмчлүүлэх тийм асуудал байхгүй ээ. За ер нь цаашдаа дэд үтсийн асуудал дээр юу байна вэ гэхээр зөв манай Ховд аймагт байгуулагдж байгаа шинэ ховд үйлдвэрлэх паркийн бол дэд үтс дээр хүнс хөдөлгөөний хөнгө үйлдвэр яамнаас 2022 онд 19 тэрэм төгрөгийн асуудал хөрөнгө шийдсэн. Урд нь бол малын гаралтай түүхүүдийн хаягдлыг цэвэрлэх байгууллагыг баригдсан. Энд бол 5 тэрэм төгрөг тавьсан. Ийм байдлаар үндсэндээ бол цэвэрлэх байгууллагаа барьчих малын гаралтай түүхүүдийг боловсруулах арьс шир ноос ноолоор одоо малын гаралтай дайвар өвтөгдөх юу гэдгийг яст тос адууны хөөр адууны дилсүүл сарлагын хөөр хялгас гих мэтээ одоо юм цэвэрлэх байгууллагаа үндсэндээ шийдэж байгаа. Төрөө шийдчихэж байгаа. За мөн одоо 19 тэрэм төгрөг одоо энэ жил зам талбай цэвэр бохир ус, халуун ус, хүйтэн ус, дулаан энэ асуудлыг бүгд шийдэж гэж байгаа. Ийм байдлаар үндсэндээ төр шийдэж өгөөд энэ дөр парк байгуулах ийм асуудлыг одоо эхлэл бол шинэ Ховд аймагт явж байна. За мөн бас дархны аж үйлдвэрийн парк дээр бас яг ийм жишээ явж байгаа. Яг ийм жишээ. Зөвхөн одоо ингээд шинэ Ховд үйлдвэр технологийн паркийн тухайд үзэх юм бол 100 гаруй тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэнэ. За хөнгөлөлт эдлэх нь 37 орчим тэрэм төгрөгийн хөнгөлөлтэй эдлэх бах үйл ажиллагаа болвол за борлуулалтын орлого нь 300 гаруй тэрэм төгрөгийн борлуулалтын орлого энд үйл ажиллагаа өгс олох юм байна. За улсын төсөв цаашдаа бол одоо тийм үү 54 тэрэм төгрөгийн татрыг одоо жил болгон төлдөг болох юм байна. Гэсэн тооцоо судалгаа хийгдсэн байна. Дархны одоо ажлын парк дээр бол 400 гаруй тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэх юм байна. За 50 орчим тэрэм төгрөгийн хөнгөлөлтийг одоо татрын хөнгөлөлтийг эдлэх юм байна. Ба ихний хэлжэндээ. Цаашдаа бол жил болгон одоо 70 гаруй 80 орчим тэрэм төгрөгийн одоо улсын төсөлд орлого бий болох юм байна гэдэг тооцоо судалгааг хүнс хөдөлгөөний хөнгө үйлдвэрийн хамтлагаа хийсэн байгаа. Ингээд үзэх юм бол одоо өнөөдөр ингээд зүгээр байгаад тахвал юу ч байхгүй байна. Дэд үтсэн шийдэж байгаа тодорхой хэмжээ дэмжчих юм бол нэг удаадаа ингээд татвар байхгүй татвараас хөнгөлж байгаа. Өнөөдөр авах төлөхгүй байгаа татвараас. Бусдаар одоо юу гэдэг нь төлж байгаа татвараас хөнгөлж байгаа биш. Төлөхгүй байгаа татвараас хөнгөлчөөд дараад нь бол За Цэдэн Домбын тэрэн бонцог гişүү асуулсан. За энэ үйлийг уншаад би нэг хачилбагдлын сав ойлгохгүй л байна л да. Тэгээд энэ дээр тодруулаад асуучих. Бид нар нэг үйлдвэрлэлийн бодлого гэдэг нэг юм гаргаад ирэхээр л тэгэл төсвийн мөнгөөр энэ татвар хөлөгчдийн мөнгөөр хавьчил төсөл хэрэгжүүлэх, төслийн хөрөнгө оруулалт хийх ийм болгоод явсан юм шиг харагдаад байна. Тэгээ энэ явж явж очиод нэг парк марк гэдэг энэ үйлдвэр технологийн парк гэдэг юм гоё нэртэй. Чүр одоо тэгэл энэ парк гэдэг үг бол одоо бүгд энэ манай монгол хэлний энэ үгсийн санд ороод олон жил болж байна шүү дээ. Ямар ч ашиглалтгүй байхгүй. Тэгэл нэг ийм л ажил болоод дуусах байх та энэ ямар ашиглалттай юм бол энэний нэрөөс олж харахгүй маа. Энд дээр яг хуу эрг үр дүн гарна гэдэг нэг 6 7 8 төрлийн юм бичиж тэр үйлдвэрлэл кластраар хөгж ин нэгт гуравт нь тэр үйлдвэрлэлийн хүчин зүйлсийг тодорхой байр шиг төвлөрүүлнэ. За тэр 6-д хөрөнгө оруулалт татах эрхцүүний таатай орчин бий болж гадаад дотоодын хөрөнгө оруулалт нэмэгдэн гэд 7-д нь сургалт судалгаа шинжилгээний үр дүнг үйлдвэрлэлд нэвтрүүлэх ийм л болцоотой газар болно гэд ингээд ийм. Гэхдээ одоо энэ парк байгуулагснаар одоо энэ жишээлбэл эдийн засгийн чөлөө төсгөл бид нар бас төрүүчийн нэг хууль оруулж ирээл энэ хөшгөн хөндийн юм төрөө батлаал гаргасан. Тэгээд энэ хөрөнгө оруулалт гэдэг энэ парк гэснээр нэрийн нэр хэлэхээр зэрэг хөрөнгө оруулагчд ороод ирэх юм уу? За тэр үйлдвэрлэлийн хүчин зүйл шиг тодорхой байршил төвлөрүүлнэ гэд хүчээр энэ ажиллах хүчин хүний нөөц тэр хүмүүсээ одоо тэнд хүчээр авчи яачих нүүлгэж авчиад байршуулчих юм уу? Тэгээ ингээд энийг ер нь бодлого ярихаараа төрийн бодлого эдийн одоо үйлдвэрлэл хөгжүүлэх үйлдвэрлэлийн бодлого гэж ярихаараа л өөрөө ингээд энэ бодлогоо гаргах нь үстэй төр мэн. Тэгээ чадахгүй юм уу ингээд л ороод одоо энэ зөв бизнесүүдийг хийх зүйл шүү дээ. Одоо шилбэл төрийн өмчтэй хувийн өмчтэй ч байна том бизнесүүдэд бид нар хажуугаас нь төр хөндлөнгөөс нь оролцоод байхгүй бид нар чинь бизнесийнхаа шийдвэрийг гаргаад хөрөнгөөрөө таана хийх юм. Юу ашигтай байгаа юм? Жишээлбэл Эрдэнэт одоо бид нар хажуугаас нэгэл улс төрч дахиж очиж гар дүрэл 2 3 дахь энэ төсөөс гадуурх төсөв бий болгоод тавхиад идэх бол
Эрдэнэ энэ паркий чинь тэнд хитэхэн хитэн парк байгуулчих болцоотой юм том компани шүү дээ. Тэгээ нэг төрийнхөө энэ өмчтэй компаниудыг харин оронт нь тэр засаглалын сайжруулад олон нийтийн жинхэнэ олон нийтийн компани болгоод тэр эцэд нь ард түмэнд нь шууд энэ компанида үйл ажиллагаанд нь оролцох хяналт тавих энэ болцоог нь нээж өгөөд явуучих юм бол тэр Эрдэнэ чинь ийм хитэ арган паркий тэнд нээч юм. За тэрээ дээрээс нь та одоо энэ дэг бизнес төлөгөө шиг юм оруулад ирсэн. Жишээлбэл нэг жишээ авсан тэр Орхон аймагт байгуулагдах тэр паркт нь жишээлбэл 650 сая орчим долларын хөрөнгө оруулалттай. Тэгээд нэг жилдээ юг нэ төрүүн сонссноор бол 50 тэрүүн төгрөгийн татвар төлөх нэг ийм төсөллийн тухай яриад байгаа юм шиг. Ингээд нэг ийм хүчир нь олдохгүй юм хийгээд байгаа. Бодлого гаргаад байгаа мó эсвэл одоо нэг төсөл хэрэгжүүлэх гэдэг ийм хууль болгож оруулж чаа. Тэгээд бид хэдийг энд суулгах чад ингээд яриад байгаа юм. Эн чи зүгээр л бизнесийнхний хөрөнгө оруулагч шийдтгэл асуудал шүү дээ. Тэгээд тийм асуудлыг энд оруулж ирэх шийдэж байгаа нь бид нар энд байж их орон зүгээр нэг компани тууцд байгаа юм уу эсвэл компани удирдлагт байгаа хүмүүсийн л хийчих ажил байна. Тийм ажлыг бид нар энд хийж ийн гэж харагдахаар байна шүү дээ. Тэг энэ дээр нэг хариулт өгөөч. Энэ ямар ач холбогдолтой юм? Тэгэл энэ тэмн ийм нэг ийм сүулдэ нэг одоо гашааны асуудал болоод дуусан туу. Бас нэг одоо төрүүн эдийн засгийн чөлөө төсөний гашаа гэдэг байсан одоо парк технологийн гашаа гэдэг юм гашаа. За сандгийн бямцэгтч юм хууль санаачлагч хариулнаа. За цэрин пунцаг гэж бас ойлгохгүй байж болно тий. Би бас танд ойлгохдоо тайлбарлах нь зүв байх гэж бодож байгаа. Бид нар бас баруун босоо тэнхлэгийн төмөр замын бодлого баталсан. Арц суураас шивэ хөрөн бүртэл төмөр замын бодлого. Тэрийг өөрчилсөн шалтгаан бол үндсэндээ энэ урд нь байсан чиглэл нь бол буруу юм байна. Энэ чиглэлээр ингэж явах юм бол одоо юу гэдэг нь тэр чинь ховд руу ховдоос өрөмчлөө тавина гэсэн зам байсан шүү дээ. А ингээд тэзээ алтаа нураг дагуулад бол төмөр зам байх нь худлаа юм байна. Тийм болохоор арц суураас одоо завхны могоон голоод ариулаад тэгээ шивэ хөрөн лөө төмөр зам тавина. Энэ бол их зүв бодлого юм байна гэдэг бид их хурд дэмжээ баталсан. Дэмжээд. Тэрийг би бас зөвгөж боддгий. Зөвгөж боддгий. Тэрнтэй адилхан урд нь 2009 онд баталсан өвөлдөр технологийн паркийн эрх зүйн байдлын тухай хууль маань амдил дээр хэрэгжихгүй байна. Энэ паркууд байгуулъя. Үйлдвэрүүдийн үүдийг нээе. Энэ одоо нүүрсээ гаргаж байгаа могоон голоос гарч байгаа тэр таван толгоос гарч байгаа нүүрснүүдийг түүхэн гаргахаа болиё. Коксжуулъя. Энэ дарханаас гарч байгаа энэ тэндээс гарч байгаа төмрийн хөдрүүдийг хөдрөөр гаргахаа болиё. Энийг бас тийм угааж баяжуулъя. Ингээ коксцны нүүрстэй нийлүүлээд гангийн үйлдвэр байгуулъя. Эрдэнтеэс одоо гарч байгаа эрдэнтийн нэг шахаагаар хийж байгаа тэр зэсийн баяжмлыг баяжмлаар гаргахаа болиё. Зэс айлуул хөвөлдөр байгуулъя. Ингийн бол Монгол улс маш хэмжээний одоо доллар орж ирэх, олон тэрбумаар хэмжих доллар орж ирэх юм байна. Олон мянган ажлын байр бий болох юм байна. Ингийн бол одоо валютын ханш өсөхгүй юм байна. Ард иргэд манд ажилгүй орлогогүй ядуу байхгүй юм байна. А ийм одоо эргэцүү орчныг улсын их хурл төр бас бодлогоор баталчих хэрэгтэй юм байна. Ингижээ чинь тийм үү төрийн бодлого ингэж тийм үү хууль эргэцүү орчин ингэж бүрдэжээж энэ дээр чинь гадны дотны хөрөнгө оруулагч нь орж ирд юм байна. А төрийн болон одоо хувийн хвшлийн аж ахуй нэгжүүд энэ дээр ч нүүл ажиллагаа явуулд юм байна. Ингээд бодлого зохицуулалтаа хийжээч а бид түүхэд экспортлогч тийм үү түүхэд бэлтгэл нийлүүлэгч улс биш а боловсруулсан бүтээгдэхүүн экспортлогч ус болох юм байна. А бид одоо импортлогч хэрэглэгч биш экспортлогч үйлдвэрч А хэрэв Монгол улсын төсөвт одоо валютын нөөц 3 тэрбум доллар ороод ирчих юм бол тэр хэмжээгээр юу болох вэ бас? Өнөөдөр ханш өсөхгүй өсөхгүй лөө. Өсөхгүй лөө. Ийм учраас бас энийг бас ингэ зөв ойлгооч. Та бас энэ асуудлыгс ойлгох хүн гэж бодож байгаа. Тэгэхээр энэ талаас нь харж бас бодож бас үзээсэй гэдэг бас хэлье. За цэрэн домын цэрэн мөнцөг шүү нэмэлт 1 минут. Тодруулчихъя.
Патрул за биямцэг төгшөний энэ зүгээр нэг тийм нэг тодорхой нэг хоёр тийм төслийн тухай бол би асуугаагүй юм тэр утгаар биш. Тэрэн дээр бол одоо та бас зөв ойлгох хэрэгтэй. Хамгийн гол зүгээр бодлого ярьж байгаа юм л да. Өнөөдрийн энэ хүчин төлөвлөлтөр хэрэгжиж байгаа энэ хуулиудын хүрээнд одоо Эрдэнэт ч юм одоо ямар нэгэн компани орж ирээд тэр цаашаа тэр дахин боловсруулалт хийгээ дараагийн тэр эцсийн бүтээгдэхүүн хүртэл гаргаад экспортлчих тийм хууль эрх зүй орчин байхгүй юм уу? За сандгийн бямцагч баярлалаа. Өнөөдөр яг наад зах нь дутаад байгаа юм л да. Тэр дэд үтсийн асуулыг шийдэж өгч чадахгүй. Дэд үтсээ өөрөө шийдэж чадахгүй. А нөгөө талд татварын бас таатаа ингээд энэ орчин бүрдүүлээд өгчих юм бол а энэ дэвшин гадны дотны хөрөнгө оруулалтад орж ирээд өнөө олон жил бидний зэсийн баяжмал тийм зэс айлуулах үйлдвэр ярьсан. Ягд хийгдэхгүй нэг бол тодорхой хэмжээний бас төрийн одоо хөшөөрөг төрийн одоо дэмжлэг ийм байх юм бол ерөөсө гадны дотныхоо ороод ир чи хийчээ ингээд нэмээ үүтг бий болгочих чигээд байдаг. А тэгэхгүй болохоор одоо юу гэдгийг асуудал маань ингээд явдаггүй байгаа. Тийм болохоор л одоо энийг л энэ хуулийн дээр бидний тодорхой төр одоо тийм хуулиараа бид ингээд та бүхэнд боломж чинь бий болгож өглөө. Энэ боломжийг ашиглаад төрдөө ч ашигтай, ард түмэн ч ашигтай, хөрөнгө оруулсан хөрөнгө оруулагч нартай ч ашигтай. Энэ одоо бүгд дээр оролцогч болгоно одоо тийм хожигч байх, үр дүнгийн хүртэгч байх. Энэ эрх зүйн орчныг л энэ хуулиар бий болгож өгч одоо уул уурхайн салбарт, хүнд үйлдвэрийн салбарт ялангуяа маш том одоо өсрөнгөө дэвшлиг л авчирчих. За одоо Батмрын энэ хоёр гишүүн асуулсан. За үйл